Сар шинэтэй холбогдуулан гарын бэлэгтэй ирлээ. За, баярлалаа. Сайхан үйлчилж гэнэ үү гээд. Сайхан сайхан гэж. За, би энэ сүүлийн 3 жилд бол энэ амин чанарыг сонирхож тэр фэйсбүүкээр тэр өвчнөд ямар өвчнөд одоо тэрийг сонирхож анх уургийг авч уусан. Тэгэхдээ миний одоо гол нь бол элэг, үе мөч, ходоод энэ төрлийн өвчин, олон төрлийн өвчнөтэй л дээ. Тэгээд би сая амин чанарыг анхнаасаа нэг юутай цэнхэр уургийг авч байгаа. Тэгээд дараагаар нь болохоор бас үе мөчний нэг юу желатин уургийг одоо хоёр дахь курсээ ууж байгаа, ерөнхийдөө бол энэ 6 хайрцгийг. Хамгийн гол нь одоо манай хүүхдүүд бас элэг мэлэгний хатууралтай, тэгээд бөөр мөр муутай хүүхдүүд байдаг. Тэгээд эднес бол ер нь бас байнгын авч уугаад одоо манай тэр нэг том хүүхэд бол элэгний С, С, Б, Д вирустай, тэгээд элэгний хатууралтай, тэгээд уураг алдагдал ихтэй байхгүй. Тэгээд хяналтанд байдаг. Тэгээд цэнхэр уургийг уугаад бүр аягүй сайхан, би нь бол аягүй сайн болж байгаа. Би ч гэсэн одоо цэнхэр уургийг уугаад тэгээд ийм желатин авч яваад одоо 2 6 хайрцгийг ууж байгаа. Тэгээд 6 хайрцгийг уухад бол миний хөлний энэ ул мул аягүй хуурайшилтай. Бүр ингээд эвэр ургаад тэгээ ус мусанд орохороо бүр нөгөө чинь бүр хатуураад тэгээ хайчилж ярьдаг байхгүй юу би. Тэгсэн одоо яг одоо өчигдөр 6 дахь авсан байхгүй желатин уургийг. Тэгээ желатин уургийг авч уугаад энэ арьс бол ингээд аягүй гоё тослог чиглэгтэй болоод нэг хөлний уланд нэг эвшил мэвшил үүсдэг байсан бүр гоё болоод манай охин бүр гайхаад байгаа юм чинь хөл мөлөө би бариулдаг байхгүй юу. Тэгээд таны нөгөө нэг эвэр мэвэр чи хаашаа алгуулчихсан гэдэг байгаа байхгүй юу. Тэгээд би эвэр мэвэр жоохон яс мас ургалт бас явагдаад байгаа юм. Тэр бас гайгүй. Хөхөө авахуулсан байхгүй баруун хөхөө. Тэгээд аягүй ятардгийн. Тэгэл одоо энэ үүрэг мүрэг уучихаар аягүй сайхан болоо. Тэгээ одоо энэ фэйсбүүкээр чинь бүр нэг нас тусаж ёо энэ чи ёстой миний бүр амь байхгүй. Энийгээ л би хайрлаж ёстой аягүй залбирч уудсан штэ гэ хөгшчүүл тэгдэн штэ хөөрхөн. Тий. Анх нөгөө нэг яг тэр бичлэгийг үзчихээд танд ямар сэтгэгдэл төрж ирсэн бэ? Ер нь л энийг авч үгээл тэгэл эхлээд бандитаа авч өгсөн байхгүй юу. Өөрөө би хаана муу байгаа юм чинь. Тэгэл дараагаар нь тэгэл би өөрөө аваад ингээл уугаал. Үнэхээр л залбирч уугаад үнэхээр л гоё мэдэрмээр юм билээ гэдэг. Тэгсэн хөгшчүүл тэгээд байгаа. Энэ дээр би ёстой аягүй залбирч уудсан шүү дээ ёстой гээд хөөрхий энэ фэйсбүүкээр ярьдаг байхгүй. Тэр чинь би орой болон сонсно. Хээ юу ярих нь уу гээл.